Оройн мэнд залуусаа, та нартайгаа дахин нэгэн бичлэгээр уулзж байгаадаа баяртай байна. За, хэд хоног бас баахан интернетийн асуудалтай байлаа. Тэгээд интернет маань хэтэрхий удаад шөнөөр байхгүй болчхоод болдгоо. 3 4 хоног бас засуулж янзлуулаад, тэгээд бас жоохон удчихлаа. Тэгээд өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ ахин уулзж байгаадаа ямар ч би бол баяртай байна. Өнөөдөр хэдүүлээ нэгэн эхлүүлсэн челленжээ үргэлжлүүлэх болно. Энэ ямар челленж вэ гэхээр инээхийг хориглосон челленж. Чи номын санд ч байж болно, автобусанд ч байж болно, гэртээ ч байж болно, анги дээрээ ч байж болно, те. Чимээ гаргаж болохгүй газар байж ч болно. Хаана ч байсан хамаагүй яг одоо энэ бичлэгийг үзээд инээж болохгүй челленжийг бүгдээрээ хийцгээе. Хүмүүс намайг өмнөх бичлэг дээр бол айгүй тэнэг царай гаргаад байна гэсэн. Тийм учраас аль болох тэнэг царай гаргахгүйг би хичээх болно. Гэхдээ тэр бол яг яалтчгүй ингээд инээж чадахгүй, инээх гээд инээж чадахгүй байсан. Тэгээд яалтчгүй тэгээд нэг сонин сонин царай гаргадаг юм билээ. Та нар ч гэсэн оролдоод үзээрэй за юу. <laughs> За, тэгээд ингээд бичлэгээ эхэлцгээе. Хайран дрон. Гайгүй эхэлж шүү. Нэг тийм аймар инээдтэй алга одоо. За, энэ залуу нэг хурдны зам руу орох гэж. Аа. За, яг ийм нөхцөлд бол яг хүмүүс ингээ гүйц түрүүлдэг. Энэ бол гүйц түрүүлэх хориотой газар. Цагдаа байсан юм тэгсэн чинь те. Тэр. Оу. Саний хүүхд ямар эвгүй унчваа те. За, энэ нохой яадаг гинэ. Yes! Yes! Тоглож байгаа шиг. Аа тий. Йой. Йоо, энэ өнөөдөр би нэг л аймар инээд муутай байгаад байгаа шиг. Яй. Oh! I'm okay. Аа, за чанга шүү. Би сая инээгээгүй үсттэй. Би сая инээгээгүй үсттэй. За. За, энэ пицца гаргаж байна хар даа. За, энэ аав гэрийнхэнтэйгээ тоглож байгаа шиг байна хар даа. Эх хөөрий. Толгой нь эргэцсэн хар даа. Наа усан гахаар чинь. Өө, ямар тэнэг өнгөртөө энэ хараа. Where is it? Йой, за гайгүй байна, гайгүй байна. Яг гайгүй байна. Йоо. Йоо, за ийм аймар инээдтэй байна гэж ярьсан юм уу? Би энийг өгөөцтэй. Ха? Хөө би энийг өгөөцтэй сая. Тэр уурлаж энэ тэ. За, би ерөөсөө уурлаагүй шүү. Та нарт би уурлаагүй шүү. Йоо, бас чанга шүү гэхдээ. Ойрд ийм бичлэг үзээгүй. Энэ ямар нэг бичлэг чи яагаад гэдэг лээ? That didn't work. Юм тэнэг дуугарт юм. Энэ амьтны тухай энэ бичлэгүүд өстой ер нь аймар хөгжилтэй байгаа юм тий. He's just jumping. Сонин сонин үйлдэл юм тий заримдаа. За, энэ бол байж болох юм. За, энэ хоёр нь усны камераар доор бичлэг хийсэн юм тий. Оо. За, энэ ч одоо юу болж байна? Өө, энэ хараа. Хамаг цом цомц руу нь ус нөө цас орцсон хар та. There you go. There you go. There you go. There you go. За, энэ дүүгээл цохих нь Punch it, Sage, punch it. Маа. Ooh, no. Гана би ч та. Яах нь те хөөрхөн амьтан. Би ч та баахан нэг инээдгүй challenge хийж би ч та инээгээд байна уу да. Инээх гээд байна уу да эсвэл. За явлаа ч юм. Яах гэж юм шиг. Йоо, за саяны голстой хоёр бөмбөг бол байхгүй болсон. What happened? Нараа хүүхдээрээ тоглож байна хар даа. What happened? Сайн нэг юм хагалчихсан хар даа гараараа. It's ketchup. За хүүхэд нь сая үнэхээр айсан хар даа. Хүүхэд нь сая үнэхээр айсан. Аавыгаа зүсчлээ гэж бодоо тий. Йоо за уучлаарай. Йоо. Йоо би тэссэн. You almost got killed. Йоо би тэссэнгүй наа уучлаарай. Йоо юм challenge юм би ч та өнөөдөр чи яатсан юм бэ? Инээдэг дээр тавьчихсан юм ааш. Инээдэг дээр тавьчихсан юм шүү өнөөдөр бол аа. За. Good boy. Don't squeeze it too tight. Oh, Э. Яг идэгч шүү дээ хүүхдэнтэй бэлхээ. Хүүхдүүд бол мэдэхгүй ч чаас тийм. Тэ. Тэгэд салхилах юм. За яах вэ те жоохон хүүхдийг. Дүү нараа та нарын бас ингэж айлгадаг аа. Nice try, Mike. Яа, сайхан оролдлого байлаа Майк гэнэ аймар их зантай байх юм хэвээ. За нуур толинд харахаар их тэнэг тэнэг үйлдэл хийдэг шүү. За ашгүй ч гэсэнгүй. For Ralph Horton. Яа. Тэгээ Америкт гэхдээ ингээл гэртээ хүмүүс аймар сонин сонин юм хийх юм тий. Явцгүй явцгүй юм хийгээл тэл бичлэг хийгээл. Йоо тий харж чинь хэлж дуусаагүй байдал. Аймар явцгүй юм хийж л шин. Нөө энэ нөгөө нэг Японы нөгөө нэг юунууд биш таар та. Prank-ууд энэ хөгжнийг та нар мэднэ үстэй. Энэ хүүхэн мөрийг налсан ч тий. Тэгж уурлах юм. Йоо. Ай, за энэ нөгөө германчууд юм уу баярнчууд ч юм уу те. Пивний баяр хийж байгаа шиг байна. Пивэ ингээд хаг мөргөлдүүлж таар та. Ер нь бол гэхдээ ийм бол зөндөө л болж л. Хайран пив. Ингээ 1 литрийн пив ирдэг шүү дээ. Oh. Fudgy. You got Тэ. За яаж байгаа юм бэ? Oh. Move, Halen. Kind of. There you go. Now take her down. Put her down on the ground. За одоо бон. Толгой эргэцэн шүү дээ наад хүүхэд чинь тэр. Толгой нь эргэцэн хүүхдийг тэгээд одоо ойлгомжтой шүү дээ унах нь тий. Oh. Үу юу болоод байна вэ? Саяхан юу болчих вэ? Punch him! За одоо инээхгүй шүү дээ. Push him. Nice. Nice shot, man. Hudson, you got too many sticks, buddy. Нохой нь бүрдчихэд алга болчихсон шүү дээ хартай. Ямар тэнэг. Инээх гээд нэг чи. I don't appreciate it when you're being mean to me. Энэ ямар тэнэг эффект вэ? Ой? Ямар тэнэг эффект вэ? Та нар яг надтай адилхан хөлөрч гин үү? Ингээд хамар мам нүүр мүр чинь ингээд шинэрээд бүр аймар хөлрөөд те. Номын санд байгаа бол чи үнэхээр асуудалд орж байгаа гэсэн үг. <laughs> За, үргэлжлэцгээе. Go. Yeah. Динамит хараа. Унтарч байгаа юм шүү. Оо! Oh, fuck. Яа, зайцсан нохой шин. Дакэ. Зайцсан нохой хар даа. Маа. Look what Grandpa just Нүдний made шилжүүлгээд for сая тамхи Grandma. бараг ингэхээр шүү дээ. Look at that. Isn't that nice? I do that every morning. Oh, for Grandma. Хүүгийн. Вау. За, энэ хүүхэн яасан бэ? Oh, there's a black widow! That was Вау. a black widow on me! Аал зүүн хараа. Oh my God! Oh my God! Stop laughing! Daddy, what the hell? За, би бол бараг ингэж айн шүү. Би бол ер нь аалз шавжнаас аймар айдаг гэх чинь чинь бүр ингэж харж чаддаггүй. Хүргэн мөргөн гэсэн ойлголт бол байхгүй надаа. Ер нь бол адилхан баг шүү. Oh, dude. He just broke the leg. Тэгээ сандал нь нурдгүй нас тэ. Сандал нь нурсангүй шүү дээ. Тэгж долоох юм уу? Йоо. Вау. Ойлгомжтой шүү дээ. Яахаар ингэдэг юм хүмүүс. Вау, аймар зүгс. Вау. And I want to spend the next Оо. Гэрлэх сандал тавих гэсэн хар даа сая бөгжөө унагаачихлаа шүү дээ гол руу. Ус руу бөгжөө унагаачихсан хар даа. Та нар хүн амьтан найз охин мохноо те гэрлэхээр сандал тавих гэж байвал бас бөгж мөгжөө ингэж унагааж болох шүү бас те. <laughs> Болгоомжтой байх ч те. Аа. Prank чинь хар даа. Хуурамчаар бөгжөө алга болгоо тэгээд бөгжөө өөр газараас гаргаж ирж байна хар даа. <laughs> Өнөөдөр бол гэхдээ би бараг аймар их инээчлээ шүү дээ. Би үнэхээр юу яаж чадсангүй. Яг тэгээ түрүүчийн бичлэг дээр challenge нэг дээр аймар гүрийгээд ингээд юу яагаад дүлээдсэн чинь те гүрийгээд байсан чинь бүр сүүлдээ аймар толгой өвдчихлээ. Тийм учраас энэ удаад бол жоохон амьсгалаад те ингээд чөлөөтэй явчихъя гэж бодсон. Тэгэл инээх үедээ бас ганц нэг инээчлээ. Та нар бол яг одоо инээж болохгүй газар байсан байж магадгүй. Тэгээд инээхгүйгээр challenge дуусгасан гэж найдаж байна. За, тэгээд өнөөдрийн инээхгүй байх challenge бол ингээд энэ хүрээд өндөрлж байна. Тэгээд бичлэг таалагдсан бол та нар subscribe дарахаа битгий мартаарай. Subscribe дарсан залуустаа харин маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд comment бас бичихээ мартаваа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай залуусаа.